тухай хүн дээр үргэлжлүүлсэн дараагийнх нь мэдээ хүргэе. Тэгэхээр буюу үеийн түүхэн амжилтынхаа хүчээр Баянхонгор аймгийн Галуудсан улсын тэргүүний сум боллоо. Аймагт анхдагч тэргүүний сум болсон тэдний амжилтыг хүлээлгэж өгөх ёслолын ажиллагаа Галуудсан өчигдөр болсон юм. Тэргүүний сумын үргэмжлэлийг гардуулж өгөх ёслолын ажиллагаанд улсын хурлын гишүүн Баттулаг Гамбат болон аймгийн удирдлагын хувьд сумын иргэд оролцлоо. Сумынхаа хөгжил цэцэглэлд үнэтэй хувь нэмэр оруулсан цаашид ч оруулах байгууллага хамт олонний чагсаалаар энэ өдрийг гоёлоо. Цэцэрлэг, сургууль, хамгийн газар, банк болон сумын 6 багийн төлөөлөл улсын тэргүүний шагналаа гардаж авахаар ийхүү цог жавхлантай алхсан юм. Хүний хөгжил нутгийн ирээдүй гэсэн зорилог тавьсан энэ сумынхан сүүлийн 5 жилд гаргасан амжилтаараа аймагта эхний 1-2 дугаар байранд тогтмол оржээ. Сумын эдийн засгийг доктортой өсгсөн, ажлын байрыг нэмэгдүүлсэн, эхийн эндэгдлийг тэгэлсэн, мал сүргийг доктортой өсгсөн амжилтыг энэ сумынхан үзүүлсэн байна. Сум бол одоо бус сумдууд бас юугаараа онцлогтой, юугаараа ялгаатай юм гэдэг нь сардаг. Тэгэхээр сүүлийн одоо 10 жилд тийм ээ эдийн засгийн өсөлт бол нэлээд өндөр байлаа. За хүн амын эрүүл мэнд нэлээд сайжирсан. Эхийн эндэгдэл гаргаагүй. За орон нутгийн татварын орлогын төлөвлөгийг бол жил дараалан биелүүлсэн. Төсвийн одоо өргүү байсан гэдэг одоо олон юм үзэлтээр бидний тэргүүний сумыг болсон хангалаа. Сум маань тэргүүний сум болсон нь их л баярлж байна. Манай сумын ард түмэн сайхан ажил амжилт гаргасандаа Галууд сумд амьдарч байгаадаа баяртай сайхан байна. Манай Галууд сум бол сайхан. Сайхан сумтай, сайхан хүн ардтай, сайхан сум оо. За би бол бас яг нэг 40 жил ажилласан. Энэ сайхан элс тарихныхаа үрдөөр нэг хэсэг элдэж нуцалдаж явсан, нэг хэсэг яхав дуулж урдаж хийж явсан. Тэгэл одоо хүртэл ингээл минийхэн хэрэгэлдүүлэл явцлаа нэ. За үзэгчдээ бид Баянгор аймгийн Галууд сумаас тав хүнд мэдээлэл хүргэж байна. Энэ сумын тухайд аймагаас анх одоо анхдагч болж улсын тэргүүний сумаар шалгарсан ийм амжилтыг үзүүллээ. Нийт 6 багийн 3847 иргэн уг суманд бол оршин сууж байгаа юм байна. За сүүлийн жилүүдэд малыг доктортой өсгснөөрөө өнөөдрийн байдлаар 240 мянган малыг бол тооллуулсан гэсэн ийм амжилттай байгаа юм байна. Орон нутагт ажил амьдрал өнгөтэй өдрөг цэцгэлдгийн тод жишээг ийхүү Галууд сумынхан харуулж байна. Сумд хийсэн бүтээн байгуулалт малчин иргэдтэй чиглэсэн төрийн үйлчилгээг нэг дор төвлөрүүлсэн гэд дурдах амжилтууд энэ сумынхан долон бий. Тэгээ бүсжилж өгдөг юм хангаан 6 аймгийн дундаас бол Галууд сумыг шалгаруулсан байна. Энэ гол нь төрийн үйлчилгээг нь ард иргэдэд үйлчлүүлэх тал дээр ихтэй шинэ зохион байгуулалттай менежмент хийсэн гэсэн юм шалгуураар нэлээд өндөр юу авсан. Монгол улсын хөгжил бол сумаас эхэлнэ гэж тэ. Сум сайхан бол одоо аймаг сайхан бол улс орн сайхан. Тэгээд бүгдөө одоо сэтгэл гаргаад ажиллахад бол одоо аймаг орон нутаг маань, сум орон нутаг маань, улс орон маань бол хөгжнөө гэж ойлгож байгаа. Улсын тэргүүний сумын шагналыг 100 сая төгрөг дагалдаж байгаа. Харин аймгийн засаг даргын хамгийн газрын зүгээс Галууд сумынханд за нэмж 100 сая төгрөг гардуулж өглөө. Сум орон нутгийн хөгжилд баг гихгүй хөрөнгө оруулалт чухал гэдгийг сумын удирдлагууд бидэнд хэлж байлаа.